Сидней шиг ч юм уу, эсвэл Чикаго шиг ч юм уу, Нью-Йорк шиг, эсвэл Сан Франциско шиг те, энэ гоё том хотуудын downtown ууд яагаад үзэсгэлэнтэй байдаг гэд би анзаараад, өөртөө анзаарахаар надад тэр болгон дандаа юм нэг юутай байх. Нууртай эсвэл далаатай. Манай тийм байхгүй байх. Тэр чинь бас ингээд юмыг устай ингээ хамт яваад ихээр амар гайхалтай харагдуулаад байна гэж би зөв хөвдөө бодсон. Ингээл харахаар Чикаго, Сан Франциско, Нью-Йорк те, дандаа юм устай холбогдлолтой том bridge үүд байж байдаг. А манай тэр гоё зүйл нь болохоор чи яг баруун эрэг рүү голцох нөгөө Санта Моника, Венис, Малибу те, Малибу гэл доошо Манхэттен гэж явцдаг. Тийм, тэгэл энэ бүх дурдсан газрууд маань одоо чи хэлээд бас байжсэн гэсэн те. Тэгээд очиж исэн хүмүүс бол одоо мэдж байгаа, яг жижигхэн ингээд одоо монголоор бол дүүрэг дүүрэг маань өөр өөрсдийн гэсэн яг өнгө аястай, соёлтой, амьдралын хэв маягууд нь өөр өөр. Тэгээд тэнд амьдарч байгаа хүмүүсийн одоо нэг юм амьдралын lifestyle нь бас өөр гэж хэлдэг те. Хязгааргүй яриа подкаста Live Mongolia YouTube сувгаас үзээрэй.